Улсын хурлын 26 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшиж ялалт байгуулсан Сумья базрыг тангах хүрэх асуудлыг хилцэхгүй бол улсын хурлын дэд даргын асуудлыг хилцэх боломжгүй гэсэн байр сууриндаа хэвээр байгааг улсын хурал дэх Монгол Ардын намын бүлгийнхэн мэдгдлээ. Улсын хурлын гишүүн Бямцогт улсын хурлын 76 гишүүнийг бүрдүүлэхэд анхаарал хандуулахгүй бол шат шатны байгууллагад хандах, ерөнхийлөгчд хандах зэрэг улс төрийн акт зохион байгуулахад хүрнэ гэлээ. Түүнчлэн үр хангаад Монгол Ардын намаас нэр дэвшигч Чин зоригийг тангах үргэлжлэх ёстой гэж үзэж байгаа юм. Чин зоригийг шүүхээр сонгуулийн хууль зөрчсөн гэж үзсэн учраас тангараг үргүүлээгүй юм а. Олонхын санал авсан Сумья базар гишүүнийг Чин зориг гишүүний тангарагыг өргүүлээч. Улсын хурал одоо баг 2 дахь жилийнхээ үйл ажиллагаанд ер нь ингээд дуусах тал руугаа явж байна. Улсын хурлыг элэг бүтэн болгох асуудалд улсын хурлын дарга маань анхаарах ёстой байтал анхаарахгүй байна. Санаачлаг гаргахгүй байна. Тийм учраас цааш тавьд улсын хурлын даргад хандхаас гадна Монгол улсын одоо үндэсний эв нэгдлийг илэрхийлэгч Монгол улсын ерөнхийлөгчд ханднаа. Тэгвэл үүнээс гадна улсын хурлын гишүүн Хүрлбаатар Чойжсүр нарыг сонгуулийн хууль зөрчиж мөнгө тараасныг нь шүүхээр эцэслэн тогтоосон учраас сонгуулийн ерөнхий ороо өнгөрсөн Бямгарагт мөнгө тараасныг нь ил болгосон нэр бүхий 13 иргэнд тус бүр 1 сая төгрөг өгöd байгаа юм а. Гэтэл улсын хурлын гишүүн Бямцогт энэ талаар огт мэдээгүй юм шиг. Тэгэхээр улсын хурлыг элэг бүтэн болгох асуудал чухал гэж байна л да. Тэгэхээр хууль зөрчигдсөн байгаа гишүүдийг эргүүлэн татах нь бас түүнээс дутхгүй чухал асуудал. Шүүх шийдвэр гаргацсан. Сая сонгуулийн ерөнхий ороо очоод 100 мянган төгрөг тараасан хүмүүст сая төгрөгийг овс аймагт очиж олгочоод ирлээ. Энэ тохиолдолд намын бүлгийн дэд даргын хувьд эдгээр 2 гишүүний асуудлыг хэрхэн харж байгаа бол Чойжсүрэн Хүрлбаатар гишүүний тухайд. Чойжсүрэн Хүрлбаатар нарын талд шийдвэр гарсныг бид сайн мэдж байгаа шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол энэ хүмүүс хууль зөрчөөгүй байна. Сонгуулийн ерөнхий ороо хуулийн хүрээнд асуудлаа шийдэх ёстой байна гэдэг шийдвэрийг тэр шүүх гаргачаад байгаа шүү дээ. Өөр одоо хууль зөрчсөн байна гэсэн шийдвэр гараагүй байна гэж гуйлж байна. Хууль зөрчиж сонгогдсон гишүүдийн үнэлгээг ч хүчингү болох юм байна. Энэ бүх нөхцөл байдлаас үүдэн улсын хурал дэх Монгол Ардын намын бүлэг энэ 7 хоногт завсралга авч магадгүй байна.